Ancient people said there are Эртний four ways мэргэдүүд аливаа асуудлыг шийдэх дөрвөн арга зам байдаг гэдэг. Сама, Дана, Веда, Данда. Аливаа асуудлыг шийдэх дөрвөн арга зам байдгийг зааж сургаж иржээ. What are they? Тэд нарт юу багтдаг билээ? Эхнийх нь Sama. Sama Сама гэж юу билээ? Huh? Okay. За, тэд нарт зай үлдээ. Sama means with dialogue. Сама гэдэг нь харилцан яриа, итгүүлэн үнэмшүүлэх, харилцах. And then dana means Дана гэдэг нь өршөөх, уучлах гэсэн утгатай. За яг хуу тэгж л байг. Хүн бүр алдаа гаргадаг шүү дээ. Дутагдalгүй хүн гэж байхгүй. Нэг боломж олгоё. Дана гэдэг нь боломж өгөх тухай юм. Сама гэдэг нь харилцан ярилцаж ойлгуулах гэсэн утгатай. Дана бол за яг уу гээд хүлээн зөвшөөрөхийг хэлж байгаа. And Bheda means being indifferent. Веда гэдэг нь үл тоох гэсэн утгатай. Веда нь илүү хатуу хэлбэртэй. Өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээд орхихыг хэлж байгаа. Point, your point, you know. And then danda last is Харин сүүлийн арга зам бол сава мод хэрэглэх арга. Usually we do this last Харин бид нар яадаг вэ гэхээр ихэвчлэн сүүлийн хоёр арга замыг эхэнд нь хэрэгжүүлчихсэн байдаг. We don't go with the harmonious. Бид эв зохицолтойгоор асуудлыг шийдэхийг урьдал болгодоггүй. And then a chance, and then Эхлээд эв түнжинтэйгээр асуудлыг шийдэх. Дараа нь сануулах, дараа нь веда буюу үл тоох. Discrimination. Тэгээд болохгүй бол эцсийн мөчид сава мод хэрэглэх арга замууд. Эдгээрийг аливаа асуудлыг шийдэх хамгийн зөв зохистой арга зам гэж нэрлээд байна.